Байна. Улаанбаатар. Энэ тунгай Охинтой. Би байна. Бүр тунгай сонь цэцгэн хаа байна. байна. Энэ гурав байгаа. Гурван охин. Эдний хүүхдүүд гээд ингээд доош та нар бол нэмтэй гэж байна тийм ээ. А норжмаа их чи Энэ айл айлыг нь нэг нэг хүн тавлцсан. Бид нар айл айлдаа ингээд бичиж байна. өсөж байгаа юу? Би Энэ сая чамд энэ бичээд туул нь байна уу? Туяа нь байна уу? Тоос. Тоос. Алуу, хинтий. А хинтийн хоёр шин А, их чин туул нөгөө дуулдаг нь тунгалаг гэрэл. Бөө. Бөөн үү? Тийм. Энэ туяа нэг чи. Туул нь туул нь их чин. Туул нь их том чин. байгаа. Өсөд байгаа. Энэ туул нод дээр ирж исэн юм хойд иртэд. Оо тийм үү. Ирж исэн тийм Би дуртай байгаа. Тийм танилцсан. Энэ бөө гэдэг нь энэ тунгалаг уу? Тунгалаг гэрэл нь хамгийн бага. А энэ үү? Тийм. Тэр ихтэй юугаар Тийм, ирсэн байсан дуулдаг, тийм. тийм. Дуулдаг. Бүрээд Тийм бүрээд айлгуулдаг. Яг бүрээд Яг бүрээд. тий. Дуулж байгаа тийм. Одоо энэ чи эднийхээс 3 хүн бүрээд хүнтэй суусан гэж юм хүү. За за. Игч дүү 3 гуруула бүрээд хүнтэй суусан юм би. Тэгэл бүрээд очихгүй. Тэгээ бүрээ тэр аялга маялга тэр юу энтнаас Хар тэр багаас юу 18 даа очсон хүн Тийм чи ээ, одоо өдөр тийм. бүрээд ярихгүй яах. Юмтайжин тав дугаар янжингийн хүүхдүүд гэхээр янжингийн хүүхдүүд гэхээр чи орч ирж байна шүү дээ, тийм ээ. Одоо энэ Должинжийн хүүхдүүд гэхээр манай Чи бол должингийн хүүхдүүд нь дондогмаа лав гэж юу? Тий. Сайн жаргал. Аа, Чиний чи чи хин нэг тийм. давах хүн. Одоо энэ Давах хүн дээр одоо Дондогмаг тий. Энэ дондогмаагийн хүүхдүүд. Аа, Дондогмагийн хүүхдүүд нь давах хүн. Энэ Тэгэхээр энэ ямар дээр угааз ингэ хийчихэд тэр энэ дээр яагаад эд нарыг бичээгүй дондогмаагийн хүүхд. Даваа хүүгээд алга байна. оо бага бага байх хэвээр. Аа нөө. Яг дэлгэрэнгүй өөр Дондомоо а энэ доор энэ байна, энэ байна. энэ Аа. Дондомогийн хүүхд энд явж байна. Дондогмагийн хүүхдүүд. Энэ үр энэ бол үргэлжлэл нь байхгүй юу? Одоо энэ Аа ингээд байж байгаа тийм юм. байх хэвээр. Аа за за. Ингээ энэ үргэлжлэл нь байхгүй. Үргэлжлэн ингээд ингээд Тийм явчихсан. учраас За, нэгдүгээр хүн Должинжавын хүүхдүүд гэж байгаа. Энэ бол Должинжавын хүүхдүүд нь болж байгаа. А энэ нөгөө Дашоналт гээд нөгөө жолооч. Тийм байсан. Тэрний хүүхэд. А тэр Цэрэнжүү гээд бас Хүн байсан юм уу? тий байгаа. Энэ нөгөө Жанчуугийн хэмжиж ах. Энэ энэ жанчуудаа нас орсон гэсэн үг тийм. Энийний хүүхдүүд гэж ямар Оо вэ? одоо энэ ч зөндөө байгаа шүү дээ. Энэ А юуны төмөр замын буян хүү гэж хүн төмөр байна. замын эмнэлэгт их хэмж хийж байгаа хүүхдүүд нь. Тийм үү? Тий. Оо за за. Тэр юунд хужирт өөр хангаа хужиртад цэргийн ангид сумья гээд бас хамгийн том. Өөр хангаа сэргийн анги Тий. байна. Тий. Оо, тийм үү. Турандаа байгаа. Тий. Зөв манай төрдүүд байгаа юм байна шүү дээ тэр өөр хангаа. Тий, өөр хангаа. Өөр хангаа чинь зөндөө шүү дээ. Ихтэй Цэргийн анги. Тийм байна. Тий. Тий, Тэгээд энэ Бомжир тавиар. энэ хиний энэ жанчвын хүүхдүүд гэж бид нар ямар хүн байх юм мэдгүй. А энэ чинь Энэ одоо хамгийн том нь Мягмар гээд тэгээ Энэ сумья бичдэг үе хардаа цаа. ингээд зөндөө байгаа байгаа. Жанчвын байхгүй энэ Жанчуу хин Үгүй энэ хэнийх нь байна. Должинжавынх нь байна. Энэ ардлт нь Дашоонлтынх нь байна. А энэ Энэ цэрэнжүү. Цэрэнжавынх нь байна. А энэ нь жанчвын. Энэ сумья Мягмар. Мягмар, сумья, Нема, тавгаа Лавга. баас таван хүүхдтэй. Таван хүүхдтэй тий. Энэ тус бүлээ доотлон ингээд юу. Энэ жанчвын охин манай ханыг манай жоохон баа ширээ дээр байгаа. Манай дэш ширдэг байсан. Эхнэр нь мөнх цэцэг гинэ. Хин Нема. Эхнэр нь мөнх цэцэг гинэ. Нема. Тэр төмөр замд эмч хийж байгаа Нема. Нар хангаад байжгаад ирсэн. Нар хангаад байжгаад нэг хүнтэй суугаад хідэн хүүхдтэй үлээ дөрвөн хүүхдтэй байхаа Нема гэд байж байгаа. Одоо энэ лавга нь бас гэрээр юм хийдэг. Энэ баасаа нь юу болчихсон? Бөө болцсон байна. Бөө болцсон уу? Тий, бөө болцсон байна. Энэ мягмар нь энэ гоц халдварт бас их хэмч хийдэг. Ер нь эмч Хэмчдэг шүү дээ. Эмч. Энэ бол эмч тий. А энэ бол нэг дэ турандаа. Нөгөө эмчтэр чинь тэгвэл энэ баасан гэж хэлж үү? Энэ яман бас эмч. Эмч. Тий, хоёулаа их эмч. Энэ хоёулаа. Одоо Төмөр чи зам уу? хиний дараагийн Тий, төмөр зам. хүүхдүүдийг бичих болох зэрэг яах вэ? Ахаал хууц гаргаж ирсэн. Тэгээд тий. Тий, наад Нэг чи аль төмөр нэг зам. хууц Энэ гаргаж гоц халдвар ирсэн. байгаа. Энэ Энэс бол нааш байгаа. гэхгүй Тий. чинь Лавга өөр бас энэс хоёр жижиг эргэжлэг бичих боломжтой байхгүй. Энэ энэ гурвал одоо энэ Олон За за байранд за. тиймэрхүү Энэ юм да. жанчвын хийсэн хүүхдүүд тий, юм байна. таван хүүхдтэй, таван хүүхдтэй. Тий. Аа, дижээ хөө ламжтай суусан. Одоо энэ чинь манай хоёр юм байхгүй юу? Одоо- Манай одоо танайхан гарч дижээ ирж байна шүү дижээ думбаа хоёр чинь Дондоо гэдгийн Ламжу Бат гэдэг хүнтэй суусан баг. Тэгэхээр чинь нэг айлын одоо хоёр Хүргэн хөргөн дээрүүд болчихсон байхгүй. Аа, Хоёр тийм. нэг айлын хоёр охин нөгөө айлын хоёр эрэгтэй хүүхдтэй суусан. Тийм, ламзуу Батхой ирсэн, тэр сэхтэй хоёр гэж Тий. байгаа тийм. Тэгэхээр дижээ думбаа хоёр чинь сүүлийн хоёр нь Хоёулаа. жиг хүүхдтэй суусан. Тэгэхээр дижээ ламживтаа суугаад энэ таван охин төрүүлсэн. Гэтэ энд нэг эрэгтэй хүүхдүүд байгаа. Гэтэ нөгөө эрэгтэй хүүхд нь багадаа өнгөрсөн. Тэр нь бичих. Байхгүй гэсэн. Тэгэл байгаа. Тэгсэн эрэгтэй хүүхд. Энэ одоо хэн байна гэдэг энэ чинь. Цэрэг чиг дашаа хүүгөөтэй сууж ирсэн. Томхоо, тийм. Энэ хүүхэд байхгүй. Тий хүүхдүүд нэг хүүхд гарсан гэхдээ байхгүй. Энэ зэрмаа их олон хүүхэд гарсан. Багш байсан цэрмаа. Тий. Энэ нөгөө ууц захын нөгөө дараагийн цэрмаа. Бод ягаан гэдэг байсан. Тий ягаан гэдэг юм. Ягаан гэдэг. Энэ ч олон хүүхэдтэй. Тий, 9 хүүхэдтэй. Долгормаа их Нэг нэг тий. Жамдан. Энэ долгор Мама. дана ээж. 6 6 тавь. 6. Аа за за. За за. За ингээ гараад чиж байгаа юм байна. Тий ингээд яваад байгаа. Надад тэр айдыг Ингээд ингээд та. Аа яг дондоо жоо бол энэ дондоо